Өглөөний Лас Вегас санаа хүн багт. А? Шөнийн хүмүүсүүд оролцоод энэ хүмүүс нөө улаан гэрлэр хамаагүй гард юм байна манайх энэ. Гарч марцаар гарахгүй ингээд дундуурны дээр гараад бас амар. Тэгээд бид эндээс такси аваад аэропорт орлоо. Харин таксины үйлчилгээ айгүй сайн байдаг юм байна. Буудлын болгоны урд. Битээр чи нөгөө баг 10-аад жилийн өмнө иржсэн болохоор ер нь марцсан байна. Тэгээ өмнө ирдэг байхдаа битээр чи өөрсдийнхөө машинаар ирдэг байсан. Илээгээс Лас Вегас ирэхэд их хурдан ороод ирдэг байхгүй нэг 3 цаг гараа яваад. Өнөөдөр гадаа өстой гоё. Лас Вегас яг тэр том том казино байдаг газрууд гудамжаара бол үнэхээр тасархаа. А тэгээд яг тэндээс гарангууд ердийн яг Америкийн сити шиг энгийн. Тэгтээ жоохон бас завандуу талдаа хог юу шороо ихтэй. Тэгээ яг л нөгөө бусад хотууд байдаг. А дэлгүүр, хоолны газрууд, газ стейшн бүгдээрээ байгаа. Өнөөдөр бол өстэй гадаа сайхан өчтөр жоохон цас хайлаа зэрүүхэн байсан. Тэшэр ийшээ нөгөө бид хэдэн сая буудалсан одоо шил хуучнаар бол Лас Вегасын даун таунд бид хэд буудалсан байхгүй. Ерөнхийдөө бол тийш одоо ингээд Аазууд байгаа нь маш цөөхөн, шарууд, харууд ихтэй. Тэгээд ихэнх ажилчид нь одоо Латин Америк орны хүмүүсүүд Мексикод аюух тийм хар бор ажлын хийдэг. Буудлаасаа гараад заавал хайв ашиглахгүйгээр ингээд локал замаар яваад онгоцны буудлаа ороод ирж байна. Шинэлээд бас локал замаараа явахаар нилээд бүтээн байгуулалт хийгдэж байгаа нь харагдаж байна. Шин шин construction. Эд нэвэн шири. Ивэл тасаар болчихсон. Yep.
энэ машин барьж байгаа жолоочхан залуухан хүүхдээ дөнгөж 20 ихтэй. Тэгээд такси түрээслэхэд 7 хоногийн 6 өдөр ингээд таксигаа тэр компаниасаа түрээслээд $350 өгдөг гинэ. Тэгээд ерөнхийдөө бол доотлон 8-аас 12 цаг ажиллах ёстой. Яа тэгээд Лас Вегас ч өөрөө ингээд энэ Entertainment хотосхорын таксины бизнес бол бас нэлээд хөгжсөн байдгийн.